Сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо. Таны үнцэн нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэндээ хүрэх гэж байна. Хөтлөгч Уянгаа настай хамт гэр бүл хүүхдийн хүмүүжил ёс суртахууны заа харгац үйж хамтран хөтлөгч жагаа. За энэ удаагийнхаа дугаараас эхлээд таны үнцэн нэвтрүүлэг маань нэг сэдвийг бариад тэр сэдв дотроо цоврал болгоод явах ийм шийдвэр гаргасан байгаа жагаа хоёр. Өнөөдрийн дугаараас эхлээд бага насны хүүхдээр төвлөрөх энэ сэдвэрээ цоврал болгоод за магадгүй 4-5 дугаар явна гэж бодож байна бид хоёр. Нэрэ буюу 0-3 сартай хүүхдийн хүмүүжил эцэгхээс ямар нөлөөлөл байдаг вэ? Гэх мэтчлэн нэлээд нарийн зүйлүүдийг ярихаар төлөвлөж байгаа. За тэгээд жагаатайгаа бүгдээрээ холбогдоод энэ тухай дэлгэрэнгүй ярилцъя. Эхнэр нөхөр хоёр болсон хоёр маань анхныхаа хүүхдийг тэврээд авлаа, тосоод авлаа. Тийм ээ? За аав болох амархан аав байна гэдэг хэцүү гэж нэг үг байдаг да. Нэрэ хүүхдийн хүмүүжилд ярина гэхлээр ээж аав хоёрын нөлөө энэ хүүхдэд мэдээж маш их байх ёстой. Тэгэхээр жагаа яг тэндээс хоёлоо эхлэв. Гэр бүлийн хоёр маань сүй тавьсан байна, хурмаа хийсэн байна, нийлсэн байна. За баг болчир хүүхэд төрлөө. За хүүхд төрөх их сайхан л да. Одоо чихтэй эмэгтэй хоёр маань гэрлээд хурмаа хийгээд хурмаа хийснийхаа дараа одоо хүүхд нь өөрөх нь яг мах цусныхын тасархаа болох хүүхд гараад ирж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ үед болохоор бид нар хүүхдэд хайрлах юм бол одоо хүүхд маань сайхан амьдрын бид нар хүүхдэд эрүүл саруул одоо тий сайхан амьдралыг шаардлагатай хэрэгцээтэй бүх зүйлийг одоо өгнөө. Одоо мэдээж ээж аав хоёр ч юм бүр маш их сэтгэл өндөр тий бас тэрэндээ бэлтгэгдсэн байдаг тийм ээ. Хүүхдэд болохоор хамгийн чухал нь гэр бүл хэрэгтэй. Тэр гэр бүл хэрэгтэй гэдэг нь юу гэсэн үг вэ? Аав хэрэгтэй, тэгээ ээж хэрэгтэй. Тэр зөвхөн ээж өөр хариуцлага биш. Хоёулаа хамтарч энийг хийж тусалж яг тэр хүүхд маань тэр аавынхаа, ээжийнхаа одоо биед нь хүрж байгаа тий тэр хүрэхэд хүртэл би энэ хэр зөөлөн их сайхан байгаа гэдгийг мэдрэх ээж аав хоёр гэдэг энэ хоёр хүн маань тэр хүүхдэд одоо өөрөөр хэлбэл одоо энэ дэлхий бол ерөөсөө одоо энэ хоёр хүнээр дамжиж одоо итгэлтэй тий итгэмжтэй тэр аюулгүй орчныг бид нар энд бүрдүүлж өгч байгаамаа гэдгийг одоо харуулж байгаа. Тэрнээс гадна болохоор хүүхдэд маань яг энэ үед одоо нэг жоохон хүүхд маань юм мэдэхгүй байж гэж бодох болох юм. Гэхдээ хамгийн гол нь жоохон хүүхдэд одоо хамгийн чухал нь юу гэхээр ээж аавын бие биенээ гэдэг аав ээж гэдэг харилцаанаасаа илүүгээр эхнэр нөхрийн хоорондын харилцаа айгүй чухал нөлөөлдөг. Яагаад тэгэхээр тэр эхнэр нөхрийн хоорондын харилцаа маань яг хүүхдэд аюулгүй байдал амар тайван орчныг бүрдүүлж өгч байгаа. Хоёулаа хамтарч яг баг мэд ажилласан энэ үед хүүхд маань тэндээс тэр хайрыг мэдэрдэг тийм ээ. Энэ манай аав, энэ манай ээж гэдгээ тэр бие бинийгээ гэдэг харилцаа, бие бинийгээ гэдэг тэр хайрыг мэдэрсэн тэр хүүхэд маш их аж аргалтай, амар тайван, тийм хайраар дүүрэн хүүхэд болж өсдөгөө. Хэрвээ ямар нэгэн байдлаар тэр хэрэгцээнд хангагдаагүй тохиолдолд шөндөө унтдаггүй ч юм уу, хоолоо идэж чадахгүй ч юм уу, ямар нэгэн байдлаар тэрийг илэрхийлж харуулдаг. Энэ харилцаа маань өөрөө өгдөг, авдаг хоёр талаасаа юм байх ёстой. Тэгэхээр энэ ганцхан нэг талаасаа биш, хоёр талаасаа бэж ээж энэ харилцаа маань үн цэнтэй байна. Тэгээд ялангуяа ээж дүнгийн төрөөд төрсний дараа бол аавын халамж аав буюу эхнэр нөхрийнхээ халамжийг бол маш их өгүүлдэг. Тиймээ тэр үед нөхөр нь үргэлж өөрөө хоол ундын хийдэг ч юм уу чадхаараа боломжоор өөрийгөө байгаа гэдгийг илэрхийлээд өөрийнхөө хайрыг янз бүрийн байдлаар илэрхийлээрээ. Тэгээ энэ нь болохоор нэг тийм хүн байх их том юм биш те мөнгө зарцуулах гал их үнэтэй юм биш. Энгийн зүйлүүд байдаг. Одоо нэг чи унтаж амраа тий нэг 2 цаг амарч би хүүхдээ хараад байжээ би хүүхдтэйгээ цаг өнгөрөөжээ гэд тийм юмд л эмэгтэй хүн айгүй амархан баярлдаг. Харин тийм ээ. Тэгээд ер нь энэ дашрамд ярихад эмэгтэйчүүд маань яг төрснийхөө дараа
маш эмзэг болсон байдаг. Маш эмзэг, амархан зүйлд баярлна, амархан зүйлд гомдно. Хэрвээ эмэгтэй та яг тийм зүйлээр яваад миний аашсан юм уу, эсвэл би ингээд их сонирн болчихжээ ч гэдэг юм уу. Тэгж битгий бодоорой. Ерөөсөө тэгж хүн дээр хүлээж битгий яваарай. Ууралж уцаарлаж байгаа, бухимдж байгаа, маш их уйлмаар санагдаж байгаа ч юм уу. Тэр зүйлүүд бол дөнгөж төрсэн эмэгтэйчүүд хүн болгон туулаад өнгөрдөг. За 2 дахь 3 дахь төрөлт үдсэн эмэгтэйчүүд маань бол бүгдээр мэдж байгаа. Анхныхаа хүүхдийг хүлээж авсан ээжүүд сонсож байгаа бол эмэгтэй хүн болгон давж туулдаг ийм зүйл байгаа. Тэгэхээр та бас яг ганцаараа биш шүү гэж бас урамшуулмаар байна. Тэгэл янз бүрийн юм ингэ бодогддог байхгүй. Тэгэхээр тэр үед болохоор аль болохоор өөрийгөө эрэг хүмүүсээр хүрээлүүлэх хэрэгтэй, эрэг зүйлүүдийг бодох хэрэгтэй, эрэг зүйлүүдэд сэтгэх хэрэгтэй. Тэгээд сэтгэл хөдлөл нь ерөөсөө тогтвортой байдаггүй тийм ороо тий давтаргүй байдаг учраас ийм одоо янз бүрийн муу мэдээг сонсонгуудаа муугаар ингээ хүлээж авах ч юм уу тий сөргөөр хүлээж авах ингээд аюух гарч ирдэг. Тэгээд энэ үед болохоор аль болохоор нөхөртөөгөө хуваалцах хэрэгтэй, эсвэл нөгөө найзуудтайгаа хоорондоо ярилцах хэрэгтэй. Тэгээд яг тэгээд ерөнхийдөө бол нэг 2-3 сарын дараа бол энэ ерөнхийдөө өөрөө арилчихна л да яванда. Харахад бол ер нь эмэгтэй хүн өөрөө яг төрөختөө сайн ээж болоод төрөөгүй шүү дээ тийм яг үнэ. Эрэгтэй хүн болохоор төрөختөө тэр одоо сайн аав болж төрөөгүй. Энд чинь яванда туршлагачдаг. Тэгээд хүүхдтэй болоод за би аав болчлоо гэдэг ухамсарлаад тэр өөрөөр хариуцлагаа өөрөө хүлээж аваад авангууд одоо би юу хийх вүлээ гэж амин тийм шоконд орчдөг. Одоо нэг энэ жоох хүүхдийн төлөө би энэ хүүхдээ бүхэл хэрэгцээтэй одоо материалыг болон санхүүгийн сэтгэл зүйн бүх энэ хэрэгцээ шаардлагыг би хангах нь байж та одоо миний өөрөөр хариуцлага надад энэ хүнийг асарч хамгаалах одоо хүмүүжүүл үр ажиллагаа миний толгой дээр хөрөөд ирлээ гэд эхнэр хүнч бодож байгаа бас нөхөр хүнч бодож байгаа. Тэгэхээр хоёулаа адилхан яг ийм байдалд орж байгаа учраас аль болохоор би бинийг ойлгож би бинтэйгээ найрсаг зөөлөн хандаарай. Яг үнэ. Тийм ширүүн дөрвөн биш. Гэхдээ ер нь бол уурлах уцаарлах юмуд гарч ирнэ. Гэхдээ тэрийг одоо нөхөрч юм бол таныг уурлуулах гал уцаарлуулах гал тэр хийж байгаа биш үү? Эхнэр чинь уурлуулаад уцаарлуулах гал ийм болж байгаа юм биш үү? Энэ үе чинь нэг талаараа гоё тийм тест гэдэг ч юм уу тийм ээ. Хоёрын хоорондын харилцаа гэж улам илүү баттж байгаа, бэхжүүлж байгаа. Би бинийгээ харилцааг энэ уурсан бухимдсан энэ үед би энэ хүнийг хайрлах ёстой юм биш үү? Хамгаалах ёстой юм биш үү? Энэ хүнийг дэмжих ёстой юм биш үү? Хүндлэх ёстой юм биш үү гэдэг тэр харилцаан дотроос чинь хүүхд ээж аавыгаа харангуудаа би бинийгээ хүндэтгэж байгаа, би бинийгээ үзүүлж байгаа зүйл чинь хоёр талаасаа юм шүү гэдэг чинь хүүхдүүд эндээс л амар тайвныг авдаг юм аа. Тэгээ тэр хүүхдэд болохоор аав хүн хүүхдтэйгээ цаг өнгөрөх хэрэгтэй, маш чанартай цаг. Ер нь тэгэл яг жагагийн маань хэлжсэнтэй санал бол би 100% нийлнэ. Яагаад гэвэл яг л энэ цаг үед эхнэр нь нөхөртөөч байна уу, нөхөр нь эхнэртэйч байна уу гаргах тэр халамж анхаарал гэдэг зүйл хүний сэтгэл зүрхэнд бүр тэр чигтээ үлддэг байгаа. Жижигхэн зүйлүүд мөртлөө тэр нь маш том зүйлийг хийцэн юм шиг сэтгэлд маш их баяр хөөргийг, хайрыг мэдрүүлдэг байгаа эмэгтэй хүний хувьд. Тэгэхээр мөн ялгаагүй эмэгтэй хүн за би төрсөн юм чин гэд бас энэ хүн л надад үйлчлэх ёстой гэдэг утгаар нөхрийгөө харах биш. Эргээд миний хань ч гэсэндээ ядарч байгаа. Одоо юу гэдгийг тийм ээ. Тэр зүйлээс нь хуваалцахын тулд эмэгтэй хүн ч гэсэндээ бас тодорхой хэмжээгээр бас л яг адилхан багахан зүйлээр хичээгээрэй гэж хэлмээр байна. Нэг зүйлийг би сая бодоод сууж илаа. Юу гэхлээр төрсний дараа эмэгтэй хүн энэ нэг сэтгэл хөдлөлийн хямралын үеэр явдаг гэж ярьж штэ. Ялангуяа анх төрсэн эмэгтэйчүүд бол хэрвээ таны одоо сэтгэл хөдлөл чинь маш их бүр тогтворгүй, бүр амар их уйлмаа санагдал. За бүр магадгүй заримдаа үхмээрч юм шиг те ийм бүр хүнд хэцүү бодлууд орж ирэх юм бол та заавал мэрэгжлийн эмчэд хандаарай гэж хэлмээр байна. Тэр бол харин зүгээр ингээд аяанда зүгээр болдог зүйл биш байгаа. Та өөрөө бодол санаагаа захирч чадахгүй хүрэх бүр дэндүү ийм гүнзгий ийм сөрөг бодлууд орж ирэх. Магадгүй хүүхдтэй хараад уурчин хүрдэг те хүүхдээ жоохон уулангууд нь бүр одоо яа гэдгийг алгадмаарч байдаг юм, цохимоорч байдаг юм уу? Өөрийгөө хүртэл бүр үзий яддаг ч байдаг юм уу? Тим зүйлүүд байдаг учраас эмчнэр энийг маш сайн хэлж өгдөг байгаа. Байнга танаас энэ зүйлийг асуудаг байгаа. Тийм. Бид хоёр хоёулаа
За магадгүй энэ нэвтрүүлгийг анхудаа сонсож байгаа хүн байх юм бол хоёулаа Америкт амьдардаг. Нэг нь Денвер хотод, нэг нь Тампа хотод амьдардаг байгаа. Тэгээд энд бас нэлээдгүй олон жилийн өнгөрөөжээ. Хоёулаа бас анхныхаа хүүхдүүдийг энд төрүүлсэн. Энд эмнэлэгт үзүүлж одоо бүх төр процессыг дандаа энд өнгөрүүлсэн учраас бас бусад орнуудыг одоо сайн мэдэхгүй байна л да. Энд иймэрхүү байдаг учраас гэдэг өөрсдийнхөө нөгөө сурч мэдсэн зүйлэл хуваалцж байгаа. Тэгэхээр магадгүй өөр газар сонсож байгаа эмэгтэйчүүд хэрвээ тэрийг нарийн эмчнэр нь асуудаггүй тийм байх юм бол бас өөрийгөө нэлээд хянаарай, өөр дээрээ бас анхаарал тавиарай гэж хэлмээр байна. Бид нэр ингээд одоо Америкт төрсэн учраас хамаатан садан ах トゥ нараас хоол яг үнэ. Би биентэйгээ. Тэгээд энэ эргээд харахад энэ их одоо би бинийгээ дэмжсэн, би биенийхэн төлөө хэцүү үед нь би бинтээ одоо хайраа харуулж ирсэн тийм гоё үе байгаа байхгүй юу? Яг үнэ. Тийм. Тэгээд яг надад хэрэгтэй байхад манай нөхөр надад надчилж байсан. Манай нөхөр хэрэгтэй байхад нь би хажууд ингээд тусалж байсан тий. Тэгээд тэр болохоор бид хоёрын гэрлэлтийг би бинийгээ гэсэн зүрх сэтгэлийг улам илүү бат бөх харин тэр хайрыг улам илүү би биендээ талархах тий би бинийгээ хайрлах тэр нь улам илүү болж өгдөг. Ер нь хүүхдтэй болоод амьдрал зогсдоггүй. Харин заримдаа нэр яг тэгж бодогддог шүү тий. Ялангуяа анхны төрөлт. Яг тэгээд ялангуяа анхны. За эмнэлэгт байхад бол зүгээр эмнэлэгт нэг хүүхдээ гаргаад нэг хоёр хончиж байгаа. Яг өсөлтөөр орж ирэх хүүхдийг ингээд халамжлаад гүгээд байгаа болохоор. За тэгэл гэртээ гарч ирэнгүүт ингээл бүр яг ингээл нөгөө гой сайн сайхан амьдрал чи ингээ бодоо олчаав. Жагаад ямар байсан гэдэггүй. Би бол бүр яг тийм үеэр явж исэн. Ингээд амар сонин санагдаад, айгүй хэцүү санагдаад, тэгэл хүүхд уйлаад, тэгэл үгүй нэг л биш байсан. Айгүй сонин байсан. Тэгэл ч юу болчих нь энэ вэ гэл те. Бүр тэр байтугай нөгөө түрүү би дурдсан шүү дээ. Эмэгтэй хүн чинь нэг юм сэтгэл хөдлөлийн айгүй юм сонин тогтворгүй үед яг төрсний дараа байдаг учраас гээд хачаа хачин бодлоо юу хийчвэ би юу зөв юм хийчвэ буруу юм хийчвэ юу хүүхдтэй байхын зөв ч байсан буруу байсан юм уу ч гэж бодож ах жишээтэй тий. Гэтэл тэр маань тэгээ явандаа 2-3 сарын дараа тэгэл зүгээр болчихж байгаа юм л да. Яг тухайн үед нэг тэгдэм байлээ. Тэр нь өстой сонирн байсан. Тэгээ ерөнхийдөө бол тиймэрхүү зүйлүүд ер нь одоо бодлоод орж ирнэ. Тэгээд яг зөв бодлыг өөрөөр хүлээж аваад сөрөг бодол дээр аль болохоор анхаарахгүй тийм ээ зөв бодол дээр нь анхаарал тэгэл явах хэрэгтэй. Тэгээд энэ үед болохоор хамгийн гол нь төр зураг үе их. Гэхдээ яг төрсний дараа энэ төр зураг юм шиг санагддаггүй юм. Яг үнэ. Яг нөгөө нэг одоо яана ингээл одоо миний амьдрал дуусчлаа. Нөгөө нэг өмнөх амьдрал маань одоо нөгөө өмнөх тэгээд эргэн тойрны найзууд маань одоо баярлал хөөрөл одоо ялангуяа сошиал медиа болцсон үед бол бүрээ айхтар болчихсон. Тэрлээ баг орохын ч хэрэггүй. Тий орох хэрэггүй. Тэгээ заримдаа жоохон завсарлага авсан нь бол дээр л байх л та. Хэрвээ тань ямар нэгэн байдлаар сөргөөр муугаар тий нөлөөлж байгаа бол. Тэгэхээр хэрвээ та хүсвэл бид нар л шиндээ хол асуулт юм аа тий бичиж болно би ингэж тэгж бид нар ийм одоо амьдралын ийм үйл явцын үед тийм ээ бид нар тантай хамт алхах болно. Тантай хамт байх болно. Сэтгэл санаагаа дэмжиж туслах болно. Шаардлагатай хэрэгтэй зүйл дээр чинь бид нэр дэмжиж те чадах ятгаараа бид нэр хийх ёстой зүйлийг хийх болно. Тэгээд тийм учраас бид нар бас энийг хэлж байгаа юм шүү. Бид нэр хуваалцж байгаа юм шүү. Тэгээд одоо ээж болчоор одоо дүү байхаа ч юм уу, эгч байхаа ч юм уу, найз байхаа ч юм уу, эхнэр байхаа зогсоодгүй шүү дээ тий. Харин тэр үүрэг хариуцлага цааш нь үргэлжлүүлэл явуулж итэй адилхан альва эхнэр нөхрийнхэн тэр харилцаан дээр яг эхнэрийнхээ өгөх ёстой үүрэг хариуцлагыг хийгээрээ бас би бинийг барьж босгоорой. Энэ харилцаа бол хамгийн чухал харилцаа шүү гэж яг энэ үед бол хэлэх хэрэгтэй баймаар байна. Хүүхэд чи өөрөө бидний гэр бүлийн гишүүдийн нэг хэсэг болон бидний амьдралд хурж ирж байгаа маа. Тэрнээс бол таны хүүхэд таны гэр бүлийн гол цөмөн төвн биш шүү. Хүүхэд уйлангууд та өсөрж очиод хүүхэд уйлангууд тэгэл ингээл яах юм бол тэгж болохгүй ингэж болохгүй гэж зөвхөн хүүхэдтэй хийдэг анхаарчих юм бол заримдаа ээж хүн хүүхдийг хараас гүйж хүүхдийнхээ бүх юм хийгсээр байтал өөрөө ч хоолойж байна.
өөрөө хоолоо идэж чадахгүй тий. Бид нар хэрвээ өөрсдөө асарч хамгаалж чадах юм бол тэр чинь хүүхэд маань сайн байна гэсэн үг шүү дээ. Ягаад гэвэл бид нар хүүхдээ бас хүлдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар сайн байх юм бол хүүхэд чинь бас сайн байна. Тэгэхээр та өөртөө бас өдрийн 24 цагийн 30 минутыг та өөртөө зарцуулаарай. Хүүхдээ унтах үедээ хамт зэрэгцээд унтаад агараа л гэж хэлмээр байна. Яг үнэ. Ягаад гэхээр яг дөнгөж ингээд төрөөд ингээд айгүй завгүй байдаг. За одоо нөгөө хүний оюун ухаан ч өрөөсөө амардаггүй. За одоо тэрийг хийн, за одоо энийг хийн. Одоо хүүхд унтчих хаад энийг аягаа угаач гэдэг юм. Хүүхд унтчих хаад аль энийг лондрогоо хийчих гэдэг юм уу тий. Тэрийг амжуулчих, энийг амжуулчих гэдэг. Гэтэл хүүхд унтж байгаа үед өөрөө амар ахгүй юм бол тэр ажил чинь бол хизээж дуусахгүй. Тэгээ хүүхдээ сэрүүн байх үед нь өөрөө ингээд сэрүүн бариад юмнуудаа хийгээ хүүхдийнхээ хажууд ярангаа юмнуудаа хийж тэгж зохицуулж байгаарай. Заавал тэр үед ингээд гэр орон чинь цэвэр байна. Тэгээ бүх хэмээгсээ сайхан амжуулаад тэг бүгдийг зохицуулна гэдэг бол эхний 6 сард бол нэлээд бас хэцүү. Та өөрөө амарж байна гэдэг чинь та өөрийнхөө хүүхдүүдийн төлөө, ханийхаа төлөө өөрийгөө бас арчилж хамгаалж байна л гэсэн үг. Ер нь ээж ядарчгаар чинь тэгэл ер нь гэр бүл ер нь жоохон хэцүү байдаг шүү дээ тийм ээ. Тэр чигтэл ер нь бүгдээрээ жоохон тийм зутрлын байдалтай. Тийм яг шүү дээ. Энэ бидний ярьж байгаа болж байгаа зүйлүүд бүгдөө төр зүрийн хугацаа. Одоо бид нэг эргээд харал да бид нар өнөөдөр янз янзын юм хийгээл явж байна тий ажиллаа хийгээл амьдралаа зохицуулаад хүүхдүүд нь том болцсон. Тэгэхээр өдөр хоног тоолгоор нэг урт юм шиг санагдах болгож яг жилээр тоолгоор энэ юу ч биш. Харин тий. Энэ амьдралын нэг одоо сайхан мөчүүдийн нэг бас нөгөө нэг талаар яг та бүр чухалчлан гэр бүлдээ хүүхдүүдэд анхаарж байгаа тийм үе. Сонсогчид маань гайхчихж магадгүй нэраа хүүхдийн хүмүүжил гэж ярьж явсан. Хоёулаа эхнэр нөхөр хайл баагаал тийм юм ярьчлаа да гэж. Тэгэд яа харахгүй энэ нь эргээд битэрийн цаашдаа ярих гэж байгаа. Нэр хүүхд чинь өөрөө гарч ирэл өөрөө өсвөл өөрөө юм айдэл ингэ явчихж байгаа зүйл биш шүү дээ. Ээж аав хоёр маань ямар процессор явж байна. Энэ шатанда ээж аав хоёр маань юуг анхаарах хэрэгтэй байна. Яа тийм бэ гэдгийг нь битэр аминдаа нуршаад ч гэхүү дэлгэрэнгүйгээр ч гэхүү та бүхэнд ингэ ойлгуулах гээд ярьж байгаа юм шүү. За тэгээ бидэнтэй хамт байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Энэ цувралын 2 дахь хэсэг нь маш сонирхолтой болох болов гэж бодож байна. Яагаад гэвэл яг битэр одоо дөнгөж хүүхд чинь төрчөөд шүн унтахгүй юм уу? Эсвэл маш их уйлгандаг, байн гар дээр тэрвүүлдэг, гараа ерөөсөө амраач чаддгүй, заавал хүний гар дээр унтдаг. Эсвэл маш ойрхон хоолдог. Байсгээл ерөөс ингээд нөгөө мөмнөөс салдаггүй те бүр ингээд зүгтээстэй гэж ярьдаг шүү дээ. Гих мэтлэн энэ сонь зүйлүүд ийм л байх ёстой байх та гэд ээж хэрвээ та ядарч суугаа болвол тэр дэглэм гэж нэг маш гоё зүйл байгаа. Дараагийнхаа цувралынхаа 2 дугаар хэсгээр та бүхэндээ хүргэх болно. Өдөр бүр бие биедээ дотн энэ эмсэглэл бас урам зориг хайрлан дэмжиж амьдарцгаая. Melody podcast-тэй хамт байдаг сонсогч та бүхэндээ баярлалаа. Бидний санал хүсэл асуултаа чөлөөтэй ирүүлээрэй. Бас бусадтайгаа хуваалцах битгий мартаарай. Melody podcast-ийг Facebook, iTunes, Instagram, YouTube, Spotify, SoundCloud тус сонсох боломжтой. Melody podcast